Хоёр дахь хаврын гэгээн бүлэгтэй ам хоёр цэгийг мянган мянгаар хуйдаастай сурагчийн ширээр хөтлсөн 12 жилийн тэртээ сургуульд багштай танилцсан амьдралын хуудас минь ширхэн байлаа. Ингээд өнөөдрийн баяр баталгын эзэг болсон хүүхдүүдээ танихимдаа хүндтэйгээр урьж байна. Эдээж баяр хүнийг зовлон жаргалыг хамтдаа хуваалцаж авсан тэр хөөрхөн хүүхэд бачууд маань өнөөдөр Эрдмийн баярынхаа бүрд ажиллагаанд бүрдсэг ирээд сайн байна уу, амьдрал минь хэмээн хаалт төгшөн орох гэж байна. Эрхэм болон 12-ын А-ангийн сурагчид маань орхон хасуу олон улсын дунд сургуулийн дэдэг тэмдэг болсон сургуулийнхаа сүд дууг эрхэм болон дүү нартайгаа багш нартайгаа хамтран энэ танхимд сурай төвлөн дуулах гэж байгаа та бүхэн хүлээн авах уу? Эсэн минь эрүүл сарав ийм сайхан хүүхэд болж эцэг ихтэй төрж өгсөндөө хоёр дахь баярыг та нар авчирсан шүү. За, гурав дахь баяр нь болохоор та нар яг нийгмийн дунд орж амьдарч сурч анхны шатнаагаа хөдөлмөрүүлдэг амжилттай хийгээд өнөөдөр хүрч байгаа. Тэр захирлын хилээд байдаг ёс зүй, ёс суртан тэр юу гэв надад тийм сайхан төлөвшил юм шиг.
дашдарч олон асуу олон улсын дүн сургуулийн захирал халдвартай баян жаргал олон асуу олон улсын дүн сургуулийн математикийн гавьяад багш нэмсэр англи хэлний багш болон сурдын тэргүүний ажилтан автан цэцэрэ ардын болон сурдын тэргүүний ажилтан дуурд болон сурдын сургуулийн менежер сүнжид маа тэргүүлэг багш байгаа болон сурдын сургуулийн менежер бат шимэг спортын саксофонгийн дасгал жолооч биеийн тамирын багш батмик нар маа ийгүү шагналыг гардуулж байна. Баяртай энэ сайн ингээд хойно телевизор дээр ингээд харж байхад амар жоохон байсан хөлтөд айгүй том залуучууд болцсон байна. Тэгээд яасан ч мундаг ярьтийн айгүй гоё юм. Тэгээд өнөөдөр бас та бүхэнд хэлбэрээ. Өнөөдрийг маш гайхалтай өнгөрөөгөө. Эзэж мартагдахгүй дэр гайхалтай дурсамжаа даахгүй бүтээгээрээ. Хажуудаа сууж байгаа найз бол ангийнхаа хөвгттэй сэтгэлийнхээ тэр үгийг хэлээрээ. Багш нартай баярсан талархснаа илэрхийлээрээ. Тэгээд өнөөдөр та бүхний өдөр шүү. Тэгээд та бүхэнд би зориулаад хоёр уран бүтээлийг Kurya, tau kita apa? Hold on it!
хүмүүжүүлэгчд, сүрэгчд, найз нөхөд та бүхэндээ баярлалаа.